Танайд ажил байна уу? Түрүү жил миний үхсэн ангид байж л байна уу? Надад ажил олдоно гэдэг ёстой оюуны хавдар. Намайг голдог зүйл нь мэдээж миний намтар. 10 жилийн 16 онд ИБ-н төгссөн. Айгуу дуртай мэрэгжилээ сонгохын өгсөн. Албар шахуу өөр сургууль руу намайг төлсөн. Авах ёстой юм шиг ашил төлбөрөө төлсөн. Үгүй яг дуртай дургүй хичээлд явж л байлаа. Гүн талаа царайлаад дөрвөн парыг давж л байлаа. Хөөгдөх үедээ зүнхээ үрээ талхаас авч л явлаа. Хөлнөөсөө андуутайгаа халах үедээ халж л явлаа. 4 жилийн ард миний гарт энэ бол үнэ цаас дүнгэн даган төгссөн. Олсон мэдлэг өгсөн баас дүнгэн саяхан ботсон. Амьдрал өрнөн одоо цааш диплом бариад ангид бүгдэл болчих юм шиг мэтшээ. Төгсөөл ажилд орно гэсэн яасан олдоогүй. Төсөөлд бусан ирээдүйг тэгж бодоогүй. Өсгөөд төгсөн хүний ачийг ингэж болохгүй. Өлсөөд байгаа дүүгээ бодоод ажлыг голохгүй. Өдөр болгон ажлын зарыг би ажиглаж байна. Өсвөр үеийн хэм над шиг бүгд л ажиллахаж байна. Диплом барьсан гуйлагчин болохоос маш их хайж байна. Тэр гэтэрсэн хариуцлага бодон ажил хайж байна. Арай хэчнээн ажилд орно мэдээж арын хаалга. Азаг аштай бүдүүн даргын заавал гарын цайлга. Анх насан дарамталж илүү цагаар байлга. Ажлын байрны дарамтаар бусдыг битгий айлга. Тэрний ч ах тэрний ч дүү эргэн тойрон бүгд хамаатан. Тэрний улыг доолохгүй бол чам руу дайрна нараатан. Тэдний тухай үнэн зүйлийг ярихгүйгээр амаатад. Эдгээр новшин зүйлийг тэвчиж чадахгүй би замаас зайл. Даргын улыг долоосон чамд сайхан байна уу? Дарамтанд ажил дараа сарын цалин байна уу? Бүтэн цалин алга лизинг татвар нийгмийн даатгал. Бүхэл амьдрал минь банк л бас л бүгд шатаг. Өнөөдөр чамд мөрөөдөл биш мөнгө л хэрэгтэй. Өтөөс чи хуцаг ах нар зөв зөнөх хэрэгтэй. Өвдөх эрхгүй амьдрал эбэн халуун зүрхтэй. Өмнөөс чинь дуулах нэгэн залуу үнэн төрхтэй. Төгсөөл ажилд орно гэсэн яасан олдоогүй. Төсөөлд бусан ирээдүйг тэгж бодоогүй. Өсгөөд төгссөн хүний ачийг ингэж болохгүй. Өлсөөд байгаа дүүгээ бодоод ажлыг голохгүй. Өдөр болгон ажлын зарыг би ажиглаж байна. Өсвөр үеийн хэм над шиг бүгд л ажиллаж байна. Диплом барьсан гуйлагчин болохоос маш их хайж байна. Тэр гэтэрсэн хариуцлага бодон ажил хайж байна.